За, өнөөдөр 2019 оны 7 сарын 11-ний өдөр Төв стадион Цэнгэлдэх хүрээлэнгийн зүүн талд Дэрэн гээд хөл бөмбөгийн талбай дээр Баянжих дүүргийн асрууд наадамлаж байна. За, энэ талбай дээр манай бүтээлч монголчуудын нэгдэл креатив галерей өөрийн үзэсгэлэнгээ гаргасан байгаа. Мөн манай энэ үзэсгэлэн гаргахад одоо Дэлхийн цэцэрлэгт хүрээлэн Монгол төрийн бус байгууллагаас энэ зөвшөөрлийг аваад тэгээ ингээ хамтран ажиллаж байна. За, манай дэлхийн цэцэрлэгт хүрээлэн Монгол төрийн бус байгууллага өөрийн майхантай юм байна, асартай юм байна. Тэрийг бариад тэгээ ингээ брэндүүдээ танилцуулж байна. За, яг энэ орж байгаа хаалганы хажууд байна. За, ингээд За, бид нар энд ямар ямар бүтээгдэхүүнүүдээс дэлгэн тавьж байна уу гэхээр за, Монгол хүмүүсийн хийж бүтээж байгаа брэндүүд наад брэнд байна. Тэр Монгол пүүз байна, тэр байна. За, Баянхонгорын нөө Хай Гарден цай байна. За, ийшээгээ монголчуудын бүтээж байгаа Ховдын булганы хатаасан ногоо, Чакра брэнд. За, мөн сургуулийн өмнөх боловсролын шинэчлэл байгууллага. За, цайсал ном. Барих утаагүй. За, 3D баримл. За, Дорногов аймгийн Торгон нэхий компани нөгөө Шамбалын бэлмийн. За, Монгол. За, энд одоо бусад ингээ бүтээгдэхүүнүүдийг бид нар дэлгэн тавиад наадамлж байгаа олон түмэндээ үндэсний брэндүүдийн галерей нээгдсэн ингээд танилцуулж байна. Хаяг адресыг тарааж байна. За, ингээд танд жишээ болгоод өгчихье. Та сайхан наадаарай. Үндэсний брэндүүдийн галерейд очиж наадмын дараа хийх ажлыг чи өгж байгаа шүү. За, ингээ Монгол үндэсний брэндүүд өнөөдөр наадмын талбай дээр наадамлалаа. Танилцуулга хийлээ. Баярлалаа.